Эрүүл мэндийн яамны тренер Мичийн дарга очрогт хариулж байна. Хүний амьдрах хугацааг тодорхойлох гол шимжүүр нь дундаж наслт байдаг. Төрөлсөлтөөс тооцсон дундаж наслт 2024 онд улсын хэмжээнд 70.8, сүүлийн 10 жилийн дунджаас 1.2, за өмнөх оноос 0.3 жилээр тус нэмэгдсэн байна. Хүүсээр харьцуулбал эмэгтэйчүүдийн дундаж наслт 77.1, эмэгтэйчүүдийнх 67.9 болж байгаа бөгөөд эрэгтэй эмэгтэй дундаж наслтын зөрүү 9.2 байгаа. Дундаж наснд таамаглагдах хэмнэгчдгүн бөгөөд насны бүлэг дэх нас баралтын коэффициентийг үндэслэн тооцсон тухайн хүний цаашд амьдрах дундаж хугацаагаар тодорхойлогддог. Энэ дундаж наслтыг бол зөвхөн эрүүл мэндийн яамн дээр бас харьяалуулж болохгүй, амьдралын нөхцөл, нийгмийн нөхцөл байдал олон шалтгаан зүйлээс хамаарна гэж ойлгож байна.